За одоо бол түрүүний 6 вольт байсан дижээлээ дахиад 2 батарей нэмээд 9 вольт болгочлаа. Тэгээд кодо бас баг зэрэг өөрчлөл урагшаа баг зэрэг яваад хаашаа баг зэрэг явдаг код болж өөрчилсөн байна. За тэгэхээр одоо өдөр ихний ажлыг хасцгаая. Командыг төгсөн байж байна. За одоо 9 вольт болдог машиныг маань их хүчтэй болгосон маяг та бүхэн харж болж байна. Тэгэхээр одоо дараагийн алхам юу вэ гэхээр 2 мотороо тус нь өөр вольтоор тэжээх зүгээр санагдлаа. Ягаад гэвэл урагшаа хаашаа явдаг маань нэлээд их чадал шаардлагаар бол уртлын мотор маань ердөө дугуйг байранд нэргэлдүүлэх учраас их вольт орохгүй байх гэж бодож байна. Тэгэхээр одоо батарейны маань цаад суурь нь өөрөө алхам болгон дээр одоо батарейны алхам болгон дээр тэжээл нь өөр очсон байгаа. Тэгэхээр юу хийх вэ гэхээр 6 вольт аваад тусад нь өгөөд нөгөө моторт өгөөд 9 вольттой зөвхөн юм урагшаашаа моторт өгвөл хангалттай тэжээл хөндлөлт болно гэж бодож байна. Тэгэхээр илүү юу хөрөхгүйгээр за тэр мотороо ажиллуулсан. Маш хүчтэй буцаад маш хүчтэй хөршилж байна. За тэгэхээр үүний дараагаар юу хийвэл зүгээр байна вэ гэвэл миний бодлоор бүх хэвчээсээ платнаас аваад тусад нь хавтан дээр одоо байршуулдаг ч юм уу тэгж байршуулад батарейгаа мөн арай илүү тохиромжтой байдлаар шийдээд салгаж залгахад илүү хэлбэр болгоод тэгээд энэ уртхаар утсыг өгсөд их мэд ажлууд харагдаж байна.